Сайн байцгаана уу? Намайг Говийн Тэмээ Темко гэдэг. Өнөөдөр би Монголын төмөр зам төрийн өмчит хувьцаат компани хөдлөх бүрэлдэхүүний газрын зүтгүүрийн депо болон вагон депотой танилцахаар ирлээ. Та бүхнийг надтай хамт аялж үйл ажиллагаатай танилцахыг урьж байна. Вагон депо нь 6 цех 2 тасаг бүхий нийт 3852 метр квадрат ашигтай талбайтай. Оросын Холбооны улс бүгд найрамдах Хятад ард улс, Украин зэрэг улсад үйлдвэрлэгдсэн орчин үеийн 285 автомат болон хагас автомат тоног төхөөрөмжөөр тоноглогдсон байна. Жилдээ 1000 гаруй ачааны вагонд их болон дунд засварын ажлыг мэргэжлийн засварын баг өндөр чанарын түвшинд гүйцэтгэдэг ачааны вагон засварын депо юм байна. Харин зүтгүүрийн депо нийт 243 хүний бүрэлдэхүүнтэйгээр 24 цагийн турш тээврийн үйл ажиллагааг тасралтгүй гүйцэтгэн ажиллаж байна. Таван толгойгоос Гашуун Сугал, таван толгойгоос Зүүн Баян, таван толгойгоос Ханги чиглэлийн 821 км замд орчин үеийн тоног төхөөрөмж болон дөрөвдүгээр үеийн 23 зүтгүүрийг ашиглан зүтгүүрийн ашиглалт засварын чиглэлээр галт тэрэгний хөдөлгөөний аюулгүй байдлыг бүрэн хангаж ажилладаг хамт олон байна. Говийн Темко ингээд явлаа. Дараа дахин ирж туслан саатнаа. Та бүхний ажил үйлс өөдрөг байж хөтөм жарвал мөнхийн зүйлс тань өдөр өдрөөр дээшлэн дэвшиж байх болтугай.